Улсын дарга эрхэм гишүүдээ улсын их хурлын даргаас асуух асуулт байна. За сая товч хариуллаа. Улсын их хурлын нэгэнт хуулийн дарга дагуу 2020 оны 12 дугаар сард туван тэргуүтэй гишүүд ковидын үеийн хуулийг өргөн барьсан байгаа. Арсан намын бүлгийн гишүүд, за мөн Монгол Ардын намын бүлгийн одоо бас хэсэг гишүүд хууль өргөн барьсан. За эдгээр хуулиудыг 2021 оны 1-р сарын 8-ны өдөр даргын зөвлөлийн хурлаар байнгын хороод улсын хурлын чуулганаар хэлэлцүүлье гэдэг шийдвэр гарсан байгаа. Гэтэл даргын зөвлөлийн хурал дээр шийдвэрлэгдсэн энэ шийдвэрийг байнгын хороодын дарга нар үл томсрсон, хойшлуулсан. Ингээд дураараа одоо даргын зөвлөлийн хурал дээр шийдсэн асуудлыг дураараа хойшлуулж болдго юм уу улсын хурлын дарга? Эн дээр энэ байнгын хороон дарга нарт бол хариуцлага тооцох хэрэгтэй. Энэ хууль яагаад яралтай юм бэ гэхээр маш олон чухал заалтууд орсон. Хэрвээ энэ хуулийг бид нар баталсан байсан бол өчигдөр орон асуудал гарахгүй байх магадaltaй байсан. Энд чинь хүний эрхийн маш олон заалтууд орсон байсан. Нөгөөтэйгөр би өчигдөр уржигдраас эхлээд төрийн ордны 2 дугаар давхарт суулт зарласан байгаа. Гадаадд байгаа монголчуудыг авчирна гэсээр байгаад 1 жилийн нүүр үзлээ. Олон иргэдийн тогтсорн дарга би бас танд хандаж үг хэлгэсэн. Гадаадд байгаа иргэдийн асуудал ноцтой зөрчигдөж байна. Маш олон иргэд нас орж байна. Маш олон иргэд орон байргүй орцсонд хонж байна. Хоолны мөнгөгүй болж байна. Сэтгэл зүйн дарамтанд орж байна. Та нар энийг бүгдээрээ мэдж байгаа. Мэдээж бид нарын хүүхдүүд хин нэг нь гадаад байсан бол одоо унсгой комиссыг зүгээр суулгахгүй бүгд л хүүхдээ авчирыг л эцэг эхчүүд гүйж байгаа. Гэтэл ягд бусдын төлөө бид нар сэтгэл гаргахгүй байгаа юм бэ? Би бол үнэхээр аргаа бараад суулт зарласан. Би 7 сараас эхлээд төрийн байгууллагууд руу энэ олон бичгийг явуулаад үр дүн төдийлөв хүрэхгүй байна. Мэдээж яг сайн одоо хийж байгаа ажлууд байгаа. Гэхдээ 1 жил болоход бид нар иргэдээ бүрэн татаж чадахгүй байна. Эн дээр би гадаад харилцааны сайдыг хамгийн хариуцлагагүй ажиллаа гэж үзэж байна. Ер нь гадаад харилцааны сайдад хариуцлага тооцох хэрэгтэй. Дэлхийн улс орнуудын гадаад яамнууд ёслын албауд нь маш нарийн цаг минутаар иргэдээ бүгдийг татаа авсан байгаа. Монголчууд өнөөдөр тэгж чадаагүй. Тэрнээс болж маш их хохирол амсж байна. Тэнд хүний эрхийн асуудал яригдахгүй байна. Яагаад бид нар монголчууд хүний эрх гэдэг асуудлыг дандаа мартдаг юм бэ? Өчигдрийн тэр ээжийн асуудал дээр бас л хүний эрх гэдгийг мартсан. Тийм учраас бид энэ хуулийг яаралтай батлах хэрэгтэй байна. Энэ Арчилсан намын бүлгийн гишүүд, Монгол Ардын намын бүлгийн гишүүдийн энэ хуулинд энэ иргэдийн эрхийг ноцтой зөрчиж болохгүй маш олон чухал зүйл. Нэг минут байхгүй энэ үг учраас асуулт өгч учраас яг дэгээр ингээд хэдэн минут чи хэдэн минут өрөөсөн? За тэгээр ингээд яг ингээд үгэнд таарч байгаа юм байна. За ер нь энэ улсын хурлын тухай хуулинд улсын хурлын онцгой бүрэн эрхэд хинч халдаж үл болно гэж заасан. А улсын хурлын онцгой бүрэн эрх гэдэг бол үндсэн хуулинд заасан хууль батлах, нэмэлт өөрчлөлт оруулах, хууль санаачлах улсын хурлын гишүүдийн эрхэд хамаарна. Энэ эрхийг байнгын хороодын дарга нар зөрчиж болохгүй. Улсын хурлын гишүүдийн санаачлал улсын хурлын даргын дэргэд зөвлөөр шийдсэн хуйлуудыг яагаад хилцэхгүй байгаа юм бэ? Энийг хилцээ. Даргын дэргэд зөвлөөр хилцсэн тэр цаг тахлын хуйлуудыг оюун чимэг Баттамөр нарын гишүүдийн санаачлал суулгаа, Одон Туяа Туваан нарын гишүүдийн санаачлал суулгаа 56 гишүүний санаачлал хуульч гэсэн үгт хамаарна. За ер нь энэ үндсэн хуулийн 16 дугаар зүйл заасан хүний эрхийг хууль боловсруулах батлах бүх шатандаа гишүүдийг онцгой анхаараач ээ. Засгийн газарт онцгой анхааруулаач гэж яриад байгаа шүү дээ. Үндсэн хуулийн 16 дугаар зүйлийн 2 дугаар хүн эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхээ хамгаалуулах хэрэгтэй. 18 дугаар зүйлд байгаа тийм ээ. Гадаад чөлөөтэй зорчих, улс орон нутгад дотроод чөлөөтэй зорчих, байнга болон төр оршин суух амьдраа газархаа сонгох эх орондоо ботч ирэх эрхтэй гэсэн юм заалтууд бий. Мэдээж сар тахлын үед бол энэ эрх үүргүүд хязгаарлагдж байгаа юмнууд байгаа.
Гэхдээ тэр гадаад харилцааны сайд ч гэсэн тэр гадаад байгаа иргэдэд туслах сангаас тодорхой санхүүжилт гаргаад гадаад байгаа иргэдийн хүндрэлтэй байгаа асуудлыг шийдэхэд зарцуулах шаардлагатай бол төсөв мөнгөний асуудлыг шийдэх. За дотоод ч гэсэн ер нь энэ сар тахлын 20 цэрийн дэглэм сахин мөрдөхтэй бас хүний эрхийг дээдлэх за яамал төрмөл эрхийг хангах асуудлыг эмнэлгийн онцгой байдлын цагдаа тусгай албаны бүх төрийн албан хаагчид хатуу чанд мөрдөж ажиллах үүрэгтэй шүү гэдэг юм. Улсын хурлын гишүүд тэр дотор манай эмэгтэйчүүдийн бүлгийн гишүүд манай Саран гэрэл сайд оюун чимэг гишүүн Гомболдоогийн мөхцөцөг гишүүн Бадарчин Жаргамлалмаа Бүрэн Учрын Ануужин Цэрэн Жамцын мөхцөцөг Чинбатын Ундрам Салдангийн Одон Туяа Балжин Ямын Баяр Сайхан нарын гишүүдийн чуулга Хүрл Баатрын Булган Туяа Бацүхийн Саран чимэг гишүүд бас чуулганы танхимд өнөөдөр зориуд ирж энэ саналыг уламжилсныг би зориуд тодтогм тэмдэглэж анхааруулж хэлж байна. За ингээд хэлцэх судалд орноо.